Өдрийн мэнд Нарны аймгийн монголчуудаа. Хөтлөгч Зандаа миний би Монгол улсын хүнсний салбарт томоохон яг хувьсгал хийж байгаа нэгэн бүтээн байгуулалт дээр яг ирсэн байна. Энэ бол үндэсний брэнд бүтээгч Green Group юм. Тэгэхээр би Green Group-ийн дэд захирал Бадам хандтай та бүхнийг танилцуулъя. За, өдрийн мэнд. Өдрийн мэнд. За, энэ яг юуны үйлдвэр вэ? За, сайн байна уу? Танд энэ өдрийн мэнд хүргэе. За, юуны өмнө Green Group-ийн 2024 оны томоохон бүтээн байгуулалт болох Монголын хамгийн том гоймонгийн үйлдвэртэй танилцахаар хүрэлцэн ирсэнд баярлалаа. За, манай үйлдвэр бол Талын Монгол брендийн гоймонгийн үйлдвэр. Хоногтоо 100 тонны хүчин чадалтай, жилдээ 35 мянган тонны хүчин чадалтай хүний хөдөлмөрийг хөнгөвчилсөн роботсон технологи ийм автомат үйлдвэртэй танилцахаар ирсэн байна. За, ингээд шинэ үйлдвэр барьна гэдэг чинь ажлын байр шинээр нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр танайд ямар ямар яг тийм ажлын байрнууд одоо гарч ирж байгаа вэ? За, тэгэлгүй яах вэ? Green Group маань одоо 100 тонны хүчин чадалтай роботсон технологи буюу гоймонгийн үйлдвэрээ эхлүүлж байгаатай холбогдуулаад энэ жил бид нар шинээр 100 ажлын байрыг нээлттэй зарлаж байгаа. 100 ажлын байр. Тийм, 100 ажлын байрыг зарлаж байгаа. За, энэ 100 ажлын байранд маань ихэвчлэн одоо бид нар үйлдвэрлэл болон борлуулалтын салбартаа тэлэлт хийж байгаатай холбогдуулаад үйлдвэрийн тоног төхөөрөмжийн машинист, савлагч, туслах ажилтан, за борлуулалт түгээлтийн жолооч, худалдааны төлөөлөгч, нягтлан бодогч гэсэн ажлын байрууд дээр түлхүү орон тоогоо нэмэгдүүлж байгаа. Тэгээ одоо энд чинь одоо машинист жишээ нь ажиллах нь шүү дээ. Харахад бол энэ чинь битүү роботууд ажиллах гэдэг шүү дээ. Их гоё цэвэрхэн газар шүү дээ. Тий, яг зөв. Гэхдээ тоног төхөөрөмжийн хэвийн үйл ажиллагааг хянах зорилготой машинист болон савлагч, туслах ажилтнууд бол үйлдвэрт зайлшгүй ажиллаж таарна. Тэрэн дээрээ бид нар ингээ нээлттэй ажлын байр ингээ зарлаад явж байна гэсэн. За, мэдээж одоо ажилд сонирхож байгаа хүмүүс зөндөө байгаа. Энэ бичлэгийг хараад цалин хэд вэ? За, Green Group-т ер нь ажилд орсноор Green Group-ийн хамт олон нэг хэсэг болсноор ямар давуу тал боломж байгаа юм гэдэг талаас нь түлхүү базаад бас танд би тайлбарлаж өгье. Тэгэхээр мэдээж ингээ шинэ үйлдвэр маань роботсон технологи учраас хүний хөдөлмөрийг маш сайн хөнгөвчилж байна гэж ойлгох хэрэгтэй. Үйлдвэрлэлийн одоо үйлдвэрлэлийн процесс гэхээр л уламжлалт сэтгэлгээгээрээ маш их ингээ биеийн хүчний ачаалал их ирдэг гэж тийм үйлдвэрүүд бас маш их байгаа. Тэгэхээр манай Green Group-ийн шинэ үйлдвэр болохоор роботсон технологи буюу автомат учраас хүний хөдөлмөрийг маш сайн хөнгөвчилж байгаа. За, мэдээж манай үйлдвэрийн ажилтнууд, борлуулалт чиглэлийн ажилтнууд маань ажлын гүйцэтгэлээрээ буюу бүтээмжээрээ цалинждаг учраас дунджаар 3-5 сая төгрөг хүртэл бүтээмжийн цалингийг бол авч чадж байгаа гэсэн үг. За, мөн бас бид нийт ажилтнуудынхаа ажлын гүйцэтгэлийг ил тод нээлттэй шударга одоо урамшуулах үүднээс бүтэн жилийн хугацаанд хэрэгждэг 2 тэрбум төгрөгийн шагналын сантай юм Green Pride гэдэг хөтөлбөрийг хэрэгжүүлдэг. За, жилийн эцэстээ 2 тэрбум аа. Тий, 2 тэрбум төгрөгийн шагналын сантай. За, тэгээ жилийн эцэстээ манай ажилтнууд гүйцэтгэл өндөртэй байсан ажилтнууд маань 30 сая хүртэл мөнгөн урамшууллын шагналыг авах бүрэн боломжтой байдаг. За, мөн түүнчлэн сар болгон бүтээмжийн цалингаа аваад ажиллахаас гадна манай ажилтнууд руугаа чиглэсэн юм хайртай хүнтэй нь хамт, гэр бүлийнхээ хүнтэй нь хамт аялуулах юм дотоод гадаадын хөтөлбөрүүдийг бас их тогтмол зарлаж хэрэгжүүлдэг байгаа. Тэгэхээр ер нь бол ажлын гүйцэтгэлээрээ өндөр одоо үнэ цэнтэй бахархалт ажилтан гэдгээ ер нь бол илэрхийлээд ингэж аяллын бас ингээд урамшууллуудыг зарладаг байгаа. Гоё ажилд орчих юм байна. Ажилд орсныхоо одоо тэгээ одоо хайртай хүнтэй гадаад явах нь шүү дээ. Тий. Дээрэс нь одоо яг шударгаар хөдөлмөрөө үнэлүүлж бүтээмжийн цалингаа авна гэдэг юм давуу талууд байгаа. Одоо шинэ ажлын байранд чинь нас хүйс зэрэг нь одоо яг ямар хүнийг сонирхож байна? За, тэгэлгүй яах вэ? Тэгэхээр манай энэ шинэ үйлдвэрийн хувьд болохоор автомат роботсон технологийн үйлдвэр учраас бид нар хөдөлмөрийн зах зээл дээр байгаа хүн амын хөдөлмөрийн насны төрөлжилт гэдэг зүйл дээр маш их анхаарч байгаа. Тэгэхээр үйлдвэр маань өөрөө автомат робот технологи буюу учраас 45-аас дээш насны яг нийгэмд ид ажил хайж байгаа эдэр насны хүмүүс маань бас манай үйлдвэрт ажиллах бүрэн боломжтой байгаа. Одоо ихэнх одоо хөдөлмөрийн зах зээл дээр хүн амын насжилтыг ингээ харангуут 45-аас одоо дээш насны иргэд маань ер нь бол ингээ ажил идэвхтэй эрхлэж бас боломж нь хязгаарлагдмал байна. Тэгэхээр манай Green Group-ийн хувьд энэ боломжийг нээлттэй олгож байгаагаар айгүй давуу талтай гэж харж байгаа. Нэмэх 45 гэж чинь ямар гоё зарлал вэ нээрээ. Тий. Ийм гоё одоо тий бүрэн автоматсан, ийм гоё цэвэрхэн, ийм гоё хамт олонтой энэ үйлдвэрт одоо та ажилд орохыг хүсвэл тий одоо холбоо бариад хүрээд ирээрээ, үнэхээр гоё үйлдвэр байна. За, тэгэхээр үйлдвэр гэхээр л одоо хүнд хүчир гэдэг ойлголт бол ард хоцорсныг бид нар билээхэн харж байна. Тэгэхээр та бүхнийг ийм сайхан ажлын байранд урьж байна.